За өдрийн мэнд. За өнөөдөр хэдүүлээ ерөөсөө лайв сэдвэрээ гол нь үр хүүхдүүд рүүгээ фокуслая. Тий. Эмээ өвөө нартай болон ээж аав нартай зориулсан лайв хий гэж ярьсан тийм ээ. За өнөөдөр мөн л ялгаагүй санхүүгийн тухай хэдүүлээ ярилцъя. Санхүүгийн тухай ярилцах. Энэ бол одоороос үнэхээр маш чухал сэдв байгаа шүү. Тэгэхээр та хэд маань санхүүгийн боловсролт чинь та хэд маань жоохон ч гэсэн бас санаа авах уу гэсэн бодлоор л чинь тайцдаг. Энэ тухай ярихыг маш их хүсдэг лээ. За. Яа өнөөдөр гадуур явсан чи бүр эгээл уурсах амар халуун байна тий. За, Европт байгаа Чехэд байгаа аав ээж нарт болон эмээ өвөө нартай зориулж байна. Тухайн лавыг. За, яагаад бид хүүхдүүдэд сайн сайхан болгоныг л зориулж байдаг. Тэ хамаг юмач зориулахад бэлэн байдаг. Ерөнхийдөө өнөөдрийг хүртэл бид нар үр хүүхдүүдтэй боловсралтай болгоё, дээд боловсралтай болгоё, гадаадын дээд сургууль суулгая, гадаадад амьдруулъя, гэр бүлтэй болгоё. За нэг машинтай болгоё. За тэгээ болж өгвөл өөрийнхөө амьдралсан байрыг өглөе гэдэр гэсэн иймэрхүү бодолтой бид нар үргэлжилж яваа. Бид нар үр хүүхдийн төлөө ерөөсөө юу ч хийхээс боцдоггүй. Тэр бол нууц шүү дээ. Үнгээс угасаал тэгдэж. Бид нар ер нь өнөөдөр яагаад Европт амьдраад байгаа юм? Мэдээж эрэг өрөө хүүхдээ амар тайван сайхан орчинд бас нэг мэдлэг боловсралтай бас нэг гадаад хэлтэй болгочих, бас нэг гадаад боловсралтай болгочих гэж тэнд байж байгаа. За тэгвэл яг миний өнөөдрийн лайв чамд зориулсан байна. Цалингаас цалингийн хооронд нэг сайн ажил олуулчихъя. За сургуульд орч чаддгүй бол нэг сайн цалинтай ажилд оруулчихъя гэл ингээл зүтгэдэг. За эрүүл сарвал байлгыг гэдэг тухай өнөөдөр ярихгүй, эрүүл мэндийн тухай хэдүүл ярихгүй. Тэр бол тэртээ дөрвөө ойлгомжтой асуудал. Тийм ээ. Одоо өнөөдөр тарих руу ээж аавын тарих, эмээ өвөөгийн тарих үр хүүхдэд хэрхэн яаж нөлөөлөх тухай би та хэдий ярих гэж байна. Санснаар ерөнхийдөө бид нар Европт очисон ч гэсэн тийм хурдан бидний яг санснаар хүүхд маань гадаад хэл сурчдаг. За тэгээд нэг дээд боловсролд оруулцдаггүй, дээд сургуульд оруулцдаггүй гэвэл бас яг сансны зоргоор бас бидний амьдрал бас болдоггүй шүү дээ. Янз бүрийн асуудал байдаг. Зарим нь бол хүүхдээ том болгосон хойно очдог, зарим нь бол бүр нялхаас нь аваад очдог. Эсвэл зарим нь бол тэнд бүр төрдөг, тийм ээ. Тэгэл янз бүрийн байдлаасаа л болоод хүүхэд зарим нь сургуульд орч чаддаггүй. Яг боловсрал дунд боловсрал эзэмшдэг. Зарим нь бол тэгээд нэг ер нь тун цөөхөн дээд сургуульд орж байгаа юм бол гэж ингэж харагддаг шүү. Яг үндэ. За тех тусмаа. Өнөөдөр дэлхийн нээлттэй болсон үе шүү дээ. Тэрийг та хэд бол 100% хүлээн зөвшөөрөх бах. Нээлттэй болсон үе. Европ байгаа хүүхдүүд зөвхөн тухайн орны хөрөнгө оруулалтаас гадна олон улсын хөрөнгө оруулалтын боломжийг ашиглах бүрэн боломжтой үе байгаа. Та өнөөдөр Монголд биш Европод очсон үр хүүхд чинь Европт амьдарч байгаа бол өнөөдөр дэлхийн зах зээл рүү орох та нарт үнэхээр сайхан боломж байгаа юу гэвэл байгаа. Хувьцаа, бонд, сан, бусад хөрөнгө оруулалтууд бол яг үндэ бол нэг тийм хурдан баяж харгачлалт бол мөн үгүй шүү дээ. Биш. Гэхдээ харин урт хугацааны дунд зөв дадал бий болгож ирээдүйн эрх чөлөөг бүтээх хэрэгсэл гэвэл яг үнэн. Урт хугацааны туршид босох хөрөнгө оруулалт. За тийм. Бид хүүхэдтэй санхүүгийн боловсрол зөв сонголт хийх чадвар олгож байна. Хамгийн энэ бол үнэтэй өв. Та хүүхэдтэй өгнө. Хүүхэдтэй санхүүгийн боловсролтой болгож хүүхдийн одоо бас нэг зах хэмжээний одоо мөнгөний тухай үн цэнийг ойлгуулж, мөнгөний тухай ярьж, мөнгөний тухай тэр хүүхэд боддог болж ийн гэвэл ээж аав эмээ нарын одоо гавья гэж хэлж болно. Энэ бол хамгийн үнэтэй. Алт мөнгө, эмэг, бүгж тэр орд байшин харш тэр бол нэг тийм үнцэнтэй биш шүү дээ. Яг үндэ бол бид нар очиод өгнө. Ээж аав нь очиод өгнө. Эмээ өвөө нь бүр төрүүлээд яваад өгнө. Тэр хүүхдэд юу үлдэх вэ? Энэ тархинд нь байгаа юм л үлдэх шүү дээ. Яг үндэ бол тий. Би яг өөрийнхөө жишээн дээр бас ярих айгу дутaalтай. Миний ээж аав хоёр надад нэг ширхэг халбахч үлдээж чадаагүй. Яг үндэ хэлэхэд социализм үед хоёулаа амьдарч байсан, маш сайн ажиллаж байсан юм боловсралтай хоёулаа маш их боловсралтай улсууд байсан. Аав маань бол гадаад хэлтэй байсан. Гэхдээ намайг Орос сургуульд оруулснараа маш том хөрөнгө оруулалт хийж би насаараа энэ боловсролыг идэж байгаа. Тэгэхээр энэ тархины хөрөнгө оруулалт гэдэг чинь надад байшин саваас илүү ашиг тусаа өгсөн тийм байгаа биз. Яг л тийм наацхийн жишээ тийм шүү дээ.
Тэгэхээр бид нар мөнгө ээж өөр хүүхдүүдтэйгээ мөнгө байгаад хажууд нь мөнгө туслаад мөнгө зөвлөөд хой чи цайгаа уусан уу, хой чи хичээлээ хийсэн үү, хой чи тэр дээд сургууль шалгалтаа өгч гин үгүй юу, бэлдэж гин үгүй юу гэдээ ингээд чишлээд байнга тэгж чадахгүй шүү дээ бид нар. Үндэ чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар хүүхдүүд тархинд юу хийх ёстой? Зөвхөн мэдлэгийг тархинд нь хийх хэрэгтэй. Санхүү мэдлэг бол зайлшгүй шаардлагатай мэдлэгийн нэг. Дэлхий маш хурдцтай өөрчилж штэ. Зөвхөн цалингаас цалингийн хооронд ойлголт одоо үнэндээ бол хоцрогдож эхэлж байна. Энийг зарим нь бол маш их зарим хүмүүс бол маш их дургуутдаг. Энэ одоо хиймэл оюун ухааныг л нэг шүтсэн хүн гэн. Уучлаарай бидний амьдралд угаасаа ороод ир. Бид нар хүссэн хүсээгүй тэр угаасаа бидний амьдралд ороод ир. 5-10 жилийн дараа бидний хүүхд өнөөдөр хүүхдийн ирээдүй ямар байх нь одоо бас наазах нь одоо ерөнхийдөө үнэртэж шít биднэрт. Дижитал, хиймэл оюун ухаан, робот гэх бүх ажлыг орлох одоо өнөөхөнд болчихлоо. Тэгэхээр одоо бид нар өөрсдөө шиг нэг цалингаас цалингийн хооронд тийм өдөрт очиад ажиллачна уу? Тийм зочид буудал очиад ажиллачна гэвэл уучлаарай өнөөдөр зочид буудал өнөөдөр ресторан баарууд бол роботууд хоол цагийг чинь зөөгд эхэлсэн байж тээ. Цаан чин цэвэрлэгээ хийгээд эхэлсэн байна робот. Робот цагдаа ажиллаж байна. Намайг Шанхайд явж байхад робот зармаг зараад зогсож байна. Тэнд хүний шаардлага ерөөсөө алга. Яг л ийм л байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр миний хүүхэд өнөөдөр боловсралгүй болчих юм бол цалин за яг нэг газар нэг гадаад дотоод яваад цалингаасаа цалингийн хооронд тэгээ амьдраад иж болж л таараа гэх юм бол бас өрөөсгөл ойлголт шүү яг үнэ тийм ээ. Тэгэхээр бид нар хүүхдүүдэд яах вэ? Илүү ухаалаг, илүү алсын хараатай, илүү санхүүгийн чадвартай болгох л одоо маш том чухал үүргийг хүлээх ёстой. Хүүхдийг зүгээр нэг удаж хөвдө төрүүлчих нь нэг сонир биш. Хүүхэд болох амар хэцүү шүү яг үнэндээ бол бидний амьдралд одоо надад бол одоо жишээл 3 хүүхдээ гурлаа шал өөр хараагцагтар шал өөр бодолтой ингээл амьдэрч байдаг. Айгу хэцүү шүү бас тийм амар юм бас биш те. Тэгэхээр санхүүгийн зах зээлч өөрчлөгдөх бах яг тэр үед. Тэгэхээр бид нар тэр үед бидний АЖЦ өр хүүхэд хуримтлалтай, хөрөнгө оруулалтын мэдлэгтэй, дэлхийн зах зээлд хөрөнгө оруулах хийх сэтгэлгээтэй тийм ээ боломжоо ашиглах чадвартай ийм л хүн бидэрт өнөөдөр бэлтгэт нь тэр хүүхдийг тийм амьдралд нь одоо хөл тавихт нь бид нар одоо маш их тус нэмэр болох шаардлага үнэхээр бий болчлоо гэсэн. Тайвширч ерөөс болохгүй болчлоо шүү дээ. Гайхалтай хурцтай л хөгжиж байна. Өглөө босоод нэг сэрэгт нэг шинэ юм гараад л ирсэн. Өглөө босоод харахад нэг тунгуудтай л гар утас өөрчлөгдсөн. Нэг компьютер одоо тэр хиймэл оюун ухаан чинь ерөөс нэхлэнгийн ажлыг 100% оруулж байна. Бизнес эрхэлж байгаа хүмүүст ямар их нэмэр болж байна. Цагийг маш их хэмнэж байна. Хурцтай болж байна тийм ээ. Тийм та нарт бол санал бол 100% байгаа байх гэж бодож байна. Хэрвээ та 100% санал нэг байгаа бол нэмэх тэмдэг тавиарай. За. Маргааш биднийг цаашлбал эх орны ирээдүй. Өнөөдөр миний өөр хүүхэд боловч энэ чинь бидний манай Монголын маань ирээдүй хүүхдүүд шүү дээ. Тэгэхээр бид нар энд бол амар тайван байж ерөөсөө болохгүй байгаа байхгүй. Чи өнөөдөр гадаадд байгаа Монголын байдлаа яг тэгж байгаа нэг Монгол маань сайхан болохоор эх оронд очно гэд ингээд хөвтөд байгаа. Та бол тэгж болж л байна яг уу. Сайхан тэндээ ажил хийгээд амар тайван амьдраад үр хүүхдэд тэгж амар тайван байлгаж болохгүй. Бид тэдний ирээдүйг хамтдаа бүтээх ёстой. Тийм ээ. Тэгэхээр олон улсын хөрөнгө оруулалт гэдгээр рүүгээ эргээд хэдүүлээ энэ дээр фокуслж ярьцгаая. Зөвхөн олон улсын хөрөнгө оруулалт гэдэг чинь юу гэсэн үг юм? Ганцхан нэг улсаас хамааралтай хөрөнгө оруулалтыг бол хэлэхгүй. Нэг улсын эдийн засгийн одоо хамаарахгүй дэлхийн зах зээл дээр бүх боломжууд нээгдэж байгааг олон улсын хөрөнгө оруулалтын зах зээл гэж нэрлэнэ. Бас л олон улс гэдгээр мэдээж. Чехэд байгаа улсууд зөвхөн Чехийн эдийн засагт хамааралтай зөвхөн Чехтэй одоо тэр хөрөнгө оруулалтаа хийгээд ингэж байж болох уу гэд болно л доо. Болно шүү дээ. Та Чехэд амьдарч байгаа ч гэсэн Монголд ч гэсэн хөрөнгө оруулалт хийгээд Монголоос ч гэсэн хөрөнгө оруулалт хийгээд бонд одоо тэр хувьцаагаа худалдаж аваад ингэ амьдраад болно. А тэгвэл би гол нь алсын хараатай байх талтаас нь тэгээ эрсдэл багтаагаас нь бодоход надад бол дэлхийн зах зээл нь хамаагүй ашигтай юм шиг санагдаад байна. Их чинь бол яг үндэ бол та хэдтэй өөрийнхөө санаа бодлыг л хуваалцж байгаа юм шүү. Тэрнээс биш яг юм байдаг гэд ингээд заагаад та нарыг нэг мэддэг хүн шиг тэгээд доброод байгаа юм биш шүү.
Их чинь санаа бодлоо яг мэдсэн, сансан бодож байгаа юм аа та эцтэйгээ дандаа хуваалцдаг шүү дээ. Тийм ээ? Гэхдээ хуваалцтай аль болохоор бодтой, их үсвэртэй юмнаас та эцтэй хуваалцах хичээдэг. За гол асуултад ороход ер нь бол мөнгө бол яг үндэ бол дуустдаг ш. Харин зөв мэдлэг, зөв дадал хүний амьдралыг туршид үлддэг. Тэгэхээр энэ дээр л хэдүүлээ өөр хүүхдүүдтэй фокуслж ажиллая. Тий. Би л ажиллаж сайн хийгээдэл миний хүүхдтэйгээ болно доо. Би хүүхдтэй хувцастай байлгана. За тэгээ сайн л бол ингээд нэг чекэн дээд сургуульд оруулчихна. Уучлаарай ямар ч дээд сургууль, ямар ч цэцэрлэг сургууль одоо баг боловсролын сургууль санхүүгийн боловсролыг зөх хэмжээний дэд түвшинд бол заадаггүй юм байлаа шүү дээ яг үндэ бол. Би бол заадаггүй гэж боддог. Тийм учраас энд сурахт нь хувь хүүхэд мэдээж өөрөө хийчих хэвээр хоёрт хамгийн их нөлөө олох орчин тойрны хүрээллийн хүмүүс шүү дээ. Хамгийн хайртай хүмүүс нь аав ээж нь эмээ өвөөнөр нь таанаар нөлөөлөх ёстой. Европт амьдарч байгаа хүүхдэд Монголоос хувьцаа бид бонд авч өгөх нь зөв гэвэл бас болно. Бид те шийдвэр маш зөв шийдвэр байж болно. Гэхдээ энэ дэр нэг л зүйл харин анхаарах хэрэгтэй санагдсан. Энэ яагаад гэвэл Монголд байгаа тэр юунууд нь бол ихэнх хувьцааныг одоо бонд юунууд төгрөгөөр арилждаг учраас яг энэ дэр нэг валютын ханшийн зөрөөний нэг эрсдэлийг л харин бодох хэрэгтэй юм билээ. Тэрнээс биш бусдаараа бол буц хошор ялгаагүй. Тэгэхээр төгрөг бол угаасаа ямар хэлээ манай Монгол төгрөг те. Тэрэнд орвол та нэгэндээ Европод амьдраад нэгэндээ өргөн хүчин Европод байгаа бол евротой харьцсан зүг юм болол гэж ингэж боддог. Евро доллартай харьцсан зүг. Тийм байгаа үстэй тий. За тэгэхээр Европын холбоонд байгаа хүүхдүүд еврогоор тэр санхүүгийн одоо энэ том тоглоомд оролцох зүйтэй байх. Нэгэндээ л тэнд очсон юм чи тий бидтэй. За тэгээд тухайн орныхоо брокероор дамжуулаад зах зээлд нь хөрөнгө оруулалт хийж боломжтой. За энийг улсаа та хэд мөн заавал хийж өгөөрэй л гэж би зөвлөе доо. Ер нь би одоо бол Чехэд олон жил болсон ч гэсэн яг үндэ энэ талаар ямар ч мэдлэггүй, энэ тухай бодохыг ч хүсдэггүй, сонсдоггүй ч байсан юм уу, сонссон ч тоодгүй байсан юм. Ингэсээр нэг мэдгээд цаг хугацаа аяйгүй хурд өнгөрцөн. Одоо бодоход бол би бас аяйгүй хугацаа алдсан, аяйгүй боломжоо алдсан санагддаг. Тийм учраас би та хэдтэй энэ тухайга нэгэн та нар одоо тэндээ байгаа юм чинь битгий цаг хугацаа алдаарай гэдгийг бас зөвлөд идэх юм байхгүй. Тэгэхээр яадгүй гэхээр энэ дээр хэн хождгүй эрт ихэлсэн давуу талтай байж хожиж цаг хугацаа хожих гэдэг нь маш чухал шүү. Цаг хугацаа хожих гэдэг нь маш чухал. Хөрөнгө оруулах зарчим дээр маш сайн суралцаад эрсдэлд одоо төрөлжлөлтийн талаар маш сайн асуулт одоо тавьж одоо тухайн брокероос тухайн сонирхож байгаа компани одоо бирж маш сайн судалж асуух юм маш сайн асууж өөрөө хэл мэдэхгүй бол орчуулагчтай бүр заавал очоорой. Орчуулагчтай тэр 5 цаасын нөгөөд хамаагүй энэ бол та нарын хүүхдүүдтэй хийж байгаа насан туршийн том хөрөнгө оруулалт учраас энэ дээр битгий мөнгө татханараа маш сайн санхүүгийн талаар мэдлэгтэй хүнийг дагуулж чараа. Тэрнээс биш зүгээр нэг хөл бөмбөг үзэхэд нэг эмч хүн дагуулад очдаг. Тэгээд тэр хөл бөмбөгийг тайлбарлаж байгааг орчуулах гэдэг байвал аюу хэцүү шээ бас ойлгохгүй юм зөндөө гардаг шүү. Яг тэрнтэй адилхан. Тэгэхээр санхүү банктай их ойрхон байдаг хүнтэй дагуулж очсон хамаагүй танд ашигтай шүү. За хоёрдугаар дэлхийн томоохон компаниудын хувьцаанд хөрөнгө оруулалт хийхийг бодоорой. Дэлхийн томоохон компани. За энэ дэр бол юун дээр фокуслж байгаа гэхээр ер нь технологи сүүлийн дэвшилтэй технологиуд тэг мэдээж хэрэг компьютер, IT программист одоо тэр юу байна одоо дандаа технологийн дэвшилтэй зүйл дээр ажиллаж байгаа компаниуд ашигтай. Тэд нар уулан ашигтай ажиллана. Дээр нь эрчим хүч хизээч үнцэндээ алдахгүй компани. Эрчим хүч, эрүүл мэнд үнцэн алдахгүй. Хүний эрүүл мэнд хувь хүн одоо бид нар бүгдээрээ л робот болчоогүй цагт эрүүл мэндийн салбар ашигтай байна. Аптек ч байдаг юм одоо тэр эрүүл мэнд ч байдаг юм одоо тийм. За тэгээд ETF биржийн санд хандаараа гэдэг нь яг тэгвэл олон улсын том зах зээл рүү жинхэнэ фокуслнаа хэвлээ. Зөвхөн нэг улсын эдийн засаг дээр суурилсан тэр тал дээр сайн бодно үстэй та надад бол олон улсын хамаагүй дээр санагдсан шүү. За тэгээд мэдээж нэг сагсанд бүх өндгөө битгий хийгдэгтэй адилхан нэг компанид одоо жишээлбэл Монгол бол одоо төмөн шувуу амар мундаг явж байна.
Үнэхээр мундаг тэр хитэн тэрбумаар ашиг хийж ин түмэн шууд хуцаа худалдаж авсан усуд бол ашигтай ажиллаж ийн гэж яриад байна. Тэ? Сүүлийн үед тэр нэг цэвэр усны компани бас их сайн ажиллаж ийн гэж ингэ. Ганцхан бүх үндэ аваачаад тэр түмэн шууд ажиллаж хийсэн бол уучлаарай. Түмэн шууд өнөөдөр ашигтай байсан ч 5-10 жилийн дараа ямар байхыг бид нар таашгүй шүү дээ. Тийм болохоор нэлээд олон компани Макдональдс ойлц одоо тэр ямар салбар гэдгийг Чехийн CZ байна, ЧЕЗ байна, одоо Чехийн цахилгааны компани байна, одоо гих мэтлэн одоо Америкийн ямар компани байна, тэр тэн дотроос хамгийн ашигтайгаас гих мэтлэн ингээд таны хийсэн мөнгийг энэ олон 100-аад компанид хуваарлаад ингээд тэрнээс чинь нэг компанид ампуурахад нөгөө хэсэг компани бол ашигтай ажиллах байж таарч. Тэгэхээр эрсдлээ бид нар бодоод бас нэгэндээ хөрөнгө оруулалт хийж байгаа юм чинь эрсдлийг маш сайн тооцоолж олон компанид бас нэгэндээ өгч байгаа мөнгөийг чинь хуваарлаад тэндээс ашиг хүртсэн хамаагүй ашигтай юм л гэж ингэж харагдаад байгаа юм л да. Тий. За тэгэхээр ETF биржийн санааг та нар хантаарай гэдэг гол санаа нь өрсөлт тэр. Тий. За бонд бол яхатай ер нь бол хувьяасаа орлого олоод байна тийм ээ хувьяасаа орлого олоод байна тэгээд ашигтай ер нь бонд авах юм бол засгийн газрын бонд авах нь илүү эрсдэл багтай илүү тогтвортой тий ашигтай за яг хувийн компаниудын бондууд бол ашиг өндөрийг зарладаг боловч бас эрсдлийг бас л бодох ёстой тийм ээ. Тэгэхээр надад бол засгийн газрын арай дээр санагдсан л да. Гэхдээ та хэд маань бол надаас илүү мэдлэг өгч зөндөө байгаа. Тэгэхээр тийм улсуудаас бас зөвлөгөө аваарай, монгол хэлээрээ аваарай. Тэ чех хэлтэй, англи хэлтэй бол англи хэл дээр нь аваарай. Ганц чехэд биш миний лавыг бол зөндөл орноос үзэж जैन тийм болохоор та хэд маань тухайн орноосоо мэддэг хэлээрээ маш сайн мэддэг хэлээрээ. Тэ зөвлөгөө авах нь маш зүйтэй байдаг шүү. Хэрвээ үйл хөдлөх хөрөнгө оруулалт сонирхдаг бол үйл хөдлөөрөнгийн сан гэдэг REIT гэж одоо сан байт юм байна. Түрээсийн орлогоор ашиглах боломжтой. За ерөнхийдөө бол яг үйл хөдлөх хөрөнгө бол үнэхээр бол бас мэдээч түрээсийн орлогоор ашиг хайн. Та зөвхөн өөртөө байр авах бишээ. Нэг байрыг 2 болгоно, 2 байраа 4 болгоно гэж ингэж явж ээж таны өнөөдөр систем чинь салбар чинь сайн хөгжиж таны хөрөнгө оруулалт биш маш зөв хөрөнгө оруулалт хийлээ гэж ингэж үзнэ. Тэрнээс биш та зүгээр нэг байр худалдаж авчаад өөрөө тэндээ амьдарч байгаа бол уучлаарай цаашаа эн чинь задрахгүй болчихно л доо. Тийм ээ яаж бодсон. Тий. Тэгэхээр нэг хөрөнгө оруулалт хийлээ тэрийгээ цааш нь тэлэх сүлжээ болж ингэж ашгаа өгөөгүй бол таны бизнес урагшаа явахгүй шүү дээ. Угаасаа ойлгомжтой. Тий. Ямар нэг бизнес одоо жишээл нэг ресторан байгууллаа ч гэсэн тэр нь тухайн зөвхөн нэг хотод л ингээд нүдэд байвал уучлаарай маш удаан л да яг ашиг өгөх нь бол өгч байгаа юм шиг чиний компани эзэн болж байгаа юм шиг санагддаг боловч эн чинь бол ингээд хотод за дараа нь бүр улс улсад Чехэд нэг ресторан нээлээ ганц 2 хотод салбараа нээлээ сүүлдээ бүр Францад Герман Шведэд нэг салбараа нээсэн байхад эн чинь систем задраад эхлэх юм бол танд магадгүй энэ хөрөнгө оруулалт чинь өөж эхэлж байгаа байхгүй зарцуулсан хөрөнгө оруулалтаа олоод цаана ашгаа аваад эхэлнэ гэсэн үг л дээ. Мөхс бол би тэгжэл ойлгоод байгаа шүү дээ. Ер нь бол тэрнээс биш нэг газараа нүдээл тэрэндээ бүх мөнгө хийчихгээл тэгэл ашиг байхгүй тэгээд нэг юм зараад байгаа юм хүн харахад нэг дэлгүүр холшоо ажилуулад байгаа боловч цаана нэг ч төгрөггүй хамаг инкассынхаа төлбөрийг төлөөл тог усаа төлөөл тэмцчнийг ажилчныхаа цалин төлөөл тэгсэн хэрнээ өөр 7 завгууд ямар ч завгүй ингээл өсөг ажиллаад туслуулаад ингээл яваад байвал уучлаарай бас л доголдолтой байна гэсэн үг ээ. Тийм учраас миний ганц дуртай үг бол юу дэлхийн зах зээл гэдэг л хамгийн гоё. Хамгийн та өнөөдөр амжаагүй байж болно хамаагүй. Үр хүүхдүүдэд бити тийм болгоорой. Үр хүүхдүүдэд эхнээс нь алсын хараатай дэлхийн зах зээл гэдэг үгийг хэлбэр дурлуулмаар санагдаад байгаа шүү надад. Санал нийлж байгаа бол комент бичээрэй. Нийлгүйч байсан хамаагүй штэ комент бичнэ. Комент бичнэ гэдэг чинь хувь хүмүүс өөрсдийнхээ санаа бодлыг үзэл бодлыг илэрхийлж байгаач санаа бодлоо хуваалцж байгаа нэг илэрхийлэл. Тэрнээс биш хин нэг дайж давшлах дормжлох бол хэрэггүй л тийм ээ. Би тийм комментуудыг бол шууд устгачдаг. Угаасаа тийм тал дээр нэг тийм хувь хүнийх нь хувьд ярьж байгаа юм биш хувь хүнийх нь хувьд таалагддаггүй ч юм уу хувь хүнийх нь хувьд нэг ус сонцонтой ч гэдэг юм тийм байх юм бол ихтэй заавал надыг сонсоол тийм тэгээд нервтэй стресстүүлээд би нэг хүнийг байлгамааргүй санагддаг л та. Тийм. За дараачих нь заавал санаж явах нэг зүйл бол хэрвээ та хувьцаа ямарваа нэг хүүхэдтэй данс нийцсэн л бол тэрийг та сар болгон тогтмол хийнэ.
Гэхдээ энэ дээр нэг гоё юм нь юу? Бага мөнгөөр болно. Заавал их мөнгө хийгээл тэрийг их болгох гал ингээд битгий чишрээрээ хэрэггүй. Шаардлагагүй билээ угаасаа. Тэгээд хугацаа цахилгаан энэ дээр бол зүгээр л 100% байх хэрэгтэй. Ээж аав, эмээ өвөө өөрсдөө маш зөв ойлголттой болох хэрэгтэй. За энэ бол ямарваа нэг зөв чиглэл өгөхийн тулд мэдээж хэрэг ээж аав нь эмээ өвөө нь энийг сайн ойлгох хэмжээнд зохин хэмжээний нэг жоохон хөвчий юм асуухад тайлбарлаж өгөх ч юм уу тэр хэмжээнд очсон байх хэрэгтэй юм уу гэж санагдаад байна. Тийм биз дээ угаасаа. Тэгэхгүй бол та тэр жоохон хүүхдэд бид нар данс хийх гэдэг шүү дээ. Тэр жоохон хүүхчид та би ингээд чамд данс хийцээ ингээд би одоо нэг зэ охинд манай төрсөн өдөр маргааш болох байгаа. Би тэрэндээ ингээд данс хийцээ. Одоо би тэр охиндоо яавал би тэр хүүхдийг маш хялбар аргаар тэр хүүхдэд тайлбарлах уу гэж бодоод л байгаа. Ерөнхийдөө бол тоглоомын аргаар л би тайлбарлаж өгье гэж ингэж бодоод байгаа. За миний хүүд ийм данс ингээд нийлээ. Хоёулаа ийм банктай болж байгаа гэл ингэж л жоохон хүүхдийг бол тоглоомын аргаар л тайлбарлана. Тийм ч учраас Monopoly, Cashloft сайн тоглуулаач хүүхдүүдийг. Хөрөнгө оруулалтын санхүүгийн анхны ойлголт өгдөг. Жоохон бяцхан хүүхдүүд 3 наснаас дээш ингээл тэр тоглоомыг тоглуулдаг шүү дээ. Тоглуулах хэрэгтэй байхгүй. Ярэ мань хадвараа явчлаа. За тэгээд зөв чиглэл өгөхийн тулд та хэд маань өөрсдөө тэр дансыг нээж байгаа хүмүүс маань сайн лавлаж асууснараа чи тэнийг хүн болохгүй. Сайн лавлаж асууснараа та өөрөө ч сайн мэдлэгтэй болон дээр нь үр хүүхдүүдтэй хариулт өгөх бас хэмжээний бас болох л байхгүй тий. За дараагийн асуудал. За хэрвээ та Чехэд байгаа бол Porto.cz гэдэг сайт байгаа шүү. Porto.cz детский учат гэж байгаа. За тэр сайт руу ороход хүүхдэд санал болгодог хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн байгаа шүү. Танигдсан платформ. Энэ бол нийтдээ Чехийн ард түмэнд маш их сайн танигдсан платформ юм билээ. Тэгээд миний уншид танилцсанаар тэр бол Чешский народный банк буюу Чехийн ардын банкны бүлээн зөвшөөрөгдсөн ийм платформ байдаг юм байна. Ваа. Энэ тухай би урд яа мэдж байгаагүй болоо л гэж боддоо шүү дээ. Их юм ухад түнхдэг хэрнээ энэ тухай би бас мэдээгүй л байсан. За угаасаа хүн зөв хүн хөвтлөл сурах юм да. За тэгээд энэ Porto.cz хүүхдэд санал болгож байна. За тэгээд тэр Левши Мисто Пропинизе гэсэн ураатай. За мөнгийг хамгийн зөв газар байршуулах гэсэн үг тийм ээ орчуулах нь монголоор. За тэгээд хүүхэд 18 нас хүртэл нь бол насран хамгаалагч нь буюу ээж нь байна уу, аав нь байна уу, эмээ нь байна уу, өвөө нь байна уу тэр дансыг хөтлөөд нэмээд ингээд айтайхан чиглүүлээд явна. Төрсөн өдрөөс орсон мөнгийн тийш нэмж хийн. Тэр дансанд бол хэн ч хамаагүй мөнгийг нэмж болно. Ах их чинь төрсөн өдрөөр нь мөнгө өгөх юм бол өөрт нь 100 крон өгсөнд орвол тэр дансанд нь тэр мөнгийг нэмчихээрээ гэж зөвлөмөр байна би бас. Тэгэхгүй бол тэр 100 кроноор нэг гамбургер аваад идэл тэгэл дуусчих шүү дээ. Тэрэнд орвол тэр дансныхын мөнгийг өсчээвэл тэр хүүхэд 18 нас хүртэл тэр дансаа өөрийнхөө нэрээр шилжүүлээд авнаа. Ваа. Тэгээд захиран зарцуулах эрх нь өөрийнх нь нэрээр шилжинэ. 8 настай жишээлбэл одоо миний зэ 8 настай л да. Тэгээд би 10 жилийн хөрөнгө оруулалт хийх ийм алхам хийж байгаа байхгүй. Тэгэхээр 10 жил аав ээж нэмээ одоо би тэр данснээсээр бас хэмжээний чадaltaй л бол хийн чадал маань мохстоод эрүүл мэндээр янз бүрийн асуудал гарах юм бол ээж аав нь өмчлүүлээд явна л та мэдээж. Тэр хүүхэд өөрөө зохимжээний магадгүй 18 нас хүрэхээс өмнө зохимжээний орлоготой компьютераар орлого олж ийн, YouTube-ээс орлого олж ийн. Тэгэх юм бол тэр мөнгнөөс хөрөнгө оруулалтаа хийгээд явна. Тэр дансаа хөтлөөд явна. Тийм биз? Гэхдээ энд нэг гоё юм бичсэн байлээ. Тэр сайтанд та мөнгийг хизээж буцааж авч болно. Гэвгэн та Монголд явах болох юм бол хаагаад байгаа мөнгө буцаагаад авах боломжтой юм шиг байлээ. За тэрийг та нар тэр сайт руу ороод, контакт гэдэг рүү ороод асуух юм асуугаад, мэйл бичээд, очиж уулзаад ингэж л дэлгэрүүлж явна. За энэ дэр нэг гоё жишээ бичсэн байлээ. Тус сайт 330 мянган төгрөг байршуулсан байхад хэрэглэгчийн солиорч байна. Тэр сайтанд одоогийн байдлаар 330 мянган хүүхэд хэрэглэгч байгаа юм билээ. Дээдл нь оюутан 26 нас хүртэл хүүхдүүд байна. Угаасаа чек чинь нөгөө нэг сурчил байгаа бол 26 нас хүртэл хүүхдэд тооцдог шүү дээ. 26 нас хүртэл тий. За тэгээд ингэж юм. 50% хямд популацик төлдөг гэнэ. За шинтгэл 50% хямд байдаг хүүхдийн сайт учраас тийм ээ. Хүүхдийн данс учраас. Дээр нь
500 кроноос эхэлж болдог гэн. Болж шít. Сар болгон 500 крон хийж чадахгүй аав ээж байх юм бол уучлаарай та Монгол буц. Өнөөдөр хүүхдтэй та 500 крон наасанд нь хийж чадахгүй бол страндаа тий. За тэнгүүтээ хизээч авч болно. За жишээ нь та 30,000 кроныг байршуулчлаа гэж бод энэ удаа. За тэгээд сар болгон 3,000 крон хийгээд явах юм бол 10 жилд 560,000 крон 677 төгрөг болох юм байна. Вау. 10 жил 560,000 кронтой бол 30,000-аар эхлэж шүү дээ. 30,000 за яг үү бүр багаар бодоход 1,000 еврогоор эхлээд сар болгоны 1,000 биш сар болгон $100 100 евро нэмээд явах юм бол гэж юм л да. 10 жилд бол нэг 560,000 кронтой болох юм байна. Тийм байна уу? Болж шүү дээ. За тэгэхээр энэ сайтын тухай энэ porto.cz детские өвчд энэ тухай бол YouTube дээр хүртэл бичлэг байгаа шүү. Та хэд маань ороод үзээрэй. За ингээ энэ дээр дахиад та Чехэд удаан хугацаагаар амьдрах гэж байгаа бол та өр хүүхдийн төлөө үнэхээр чичрээд хийх юм хийх гэж байгаа бол та ийм данс, ийм мити имикс нөгөө чех хэлээ сайжруулахаас бас л хэрэгтэй шүү. Одоо хэрвээ чех хүүхэд багасаа тэнд очсон бол цаад хүүхдүүд ч өөрсдөө наадах ч орчуулаад чамд өгөх бүрэн боломжтой болчдөг. Хүүхдүүд аян хурдан чехээс сурчдаг шүү. Нэлээд том болсон хүүхдүүд бол англи хэлж чадна. Тэ? Англиар бас дажгүй шүү. За дээр нь дахиад чехэд бас Fonde гэж сайт байгаа. Fonde гэсэн байгаа. За тэр нь болохоор ETF суурилсан сайт. ETF гэдэг нь бас л нөгөө дэлхийн зах зээл рүү орсон юм сайт байгаа. За тэгэхээр ийм сайтууд бол 4-5 харагдан лээ. Тийм 4-5 харагдан лээ. Тэгээ та хэд маань энэ сайтуудыг ухад түнхгээд одоо тэтгэврийн мань бит одоо ингээд мэдээлэл аваад ингээд та хэдтэй яриад хуваалцаад та нар бол илүү чаддаг шүү дээ. Хэд дахин надаас залуу хүмүүс намайг сонсож байгаа шүү дээ. За тэгэхээр чехүүд яадгүй гэхээр эхлээд хүүхэд төрөөд төрсэн цагаас нь эхлээд хөрөнгө оруулалтыг хийж эхэлдэг. Ухаалаг аав ээж нар бол төрсэн цагаас нь эхлээд хөрөнгө оруулалтыг хийж эхэлдэг шүү. Тэгэхээр 18 нас хүрсэн хүүхэд зөвхөн хоримтлалтай гол нь биш. Тэр хүүхэд юу сурцсан байдгүй гэхээр хөрөнгө оруулалтын маш том туршлагатай болсон байдаг. Дээр нь санхүүгийн суурьтай болсон байдаг. Ваа, яавстай. Бид нар энэ хэрэгтэй юу? Хэрэгтэй шүү. Тэрнээс биш та ингэж л нэг зорж тэр хүүхдэд нэг данс манс хийгээл нэг тэр ческс парителнад бирунка данс бол ёо чипуха тэрэн шиг хэрэггүй юм байхгүй санагдах надад. Хүүхдийн данс нээдэг л дээ. Яг нэг засаглаанаар хүүхэд эсвэл гадуур удмаар явахдаа нэг зармиг аваад идэх хэмжээний л мөнгө аав ээж нь өгдөг тэр мөнгөийг тий. Тэгтээ бол тэр өссөн нэмдэг өссөн үрждэг мөнгө бол биш байхгүй. За гэтэл энэ ганцхан чехүүд тэгдэггүй гинэ. Европод одоо жишээлбэл Швед гайхалтай жишээгээрээ хөрөнгө оруулалт хийх жишээгээрээ маш соёлтой орн Швед тооцогддог юм байна. Шведэд манай монголчууд маш их байгаа шүү. Өөр хүүхдүүд нь маш их байгаа. Нэг хөөрхөн монголоор ярьсан, шведээр ярьсан, англиар ярьсан одоо хүүхдүүд зөндөө гүйж байгаа. За тэдэрт маань бас хэрэгтэй юм биш үү? Хамгийн алдартай сайт бол Avanza гэж байдаг юм байна. Avanza буюу Nordnet Sweden.cz гэсэн сайтууд байдаг юм байна. Тэр нь мөн л дэлхийн зах зээл рүү хөрөнгө оруулалт хийдэг ийм сайтууд байна. За энийг мөн та хэд маань бас ороод үзээрэй. Шведийн тэр сайтууд бол ерөөсөө хүүхдийн энэ даасууд нийт юм байна. Тэгээ Швед ба мөн л төрсэн цагаас нь эхлээд хамгийн багадаа 300-аас дээдл нь 1000 швед крон байршуулт юм байна. Хүүхдийн төлөө хийхгүй яах вэ? Тэр байтугай цалин авч байгаа үстэй. Шведийнхэн бол манай чехүүдийг бодвол цалин сайшдаг тий 3 дахин бараг илүү авч гин. Яг хөө тэрнийхээ хэмжээг барьсан яг байр өмтөл байдаг баг. Тэгтээ удаан хугацаагаар суурьсан хүн та өнөөдөр хүүхдтэй ийм хөрөнгө оруулалт хийсэн үү? Хувьцаа худалдаж авсан уу? Бонд худалдаж авсан уу? Өөрөөсөө асуугаад үзээрэй. Амжаагүй байгаа бол хугацаа битээ алдаарэ. Хийх нь нэг буруудахгүй байх шүү л гэж чинь зөвлөх гээд байна л да. Энэ удаагийн лайфыг ингээд чинь зогсоогоод дараагийнхаа лайф дээр бүр илүү дэлгэрэнгүй одоо жишээлбэл Германд, Францад, Нидерландад монголчууд маань маш их байна, Австралид маш их байна. Яг энэ асуудлыг манай ямар сайтууд дээр одоо ийм хөрөнгө оруулалт хийж хувьцаа худалдаж авах боломжууд хүүхдүүдэд маань байна, томцолт маань байна. Энэ тухай бас жоохон дэлгэрэнгүй таад ярьж өгье гэж ингэж бодогдлоо. Одоо ерөөсөө тий. За тэгээ та маань
сайхан наадамлаарай, сайхан наадаарай, дэнч хотоод наадаарай. Одоо ер нь Европын нэлээд орнууд одоо Бельгиэс ахуулаад наадмаа эхэлсэн байна. Та эдийг зургийг хараад үнэхээр их сайхан санагдаж байна. Монголчуудын маань ганц сайхан шүтэн болсон наадмынхаа баяр наадмаар одоо баярлалгүй яах вэ? Барилдалгүй яах вэ тий. Монгол дуураа сонсоод сайхан санагдаж штэ. Тий. Тэгээ чек ч гэсэн одоо зарим хотуудад наадам нь эхэлсэн байна тий. Бүгдээрэнд нь сайхан наадаарай гэж таадтай. Баярын мэнд дэвшүүлье. За тэгээ наадмын дараа уулзцгаая. Чао.